Playline Store-оос юу Robux авч байгаа бол та нар болохоор шүү дээ. Тэгэхэд Roblox руу орчихно зөө. Roblox руу ороод хайх хэсэг дээрээ Playline Store-ын үндсэн аккаунт болох Roblox Yamp PG6 яг ингээд хайгаад юу ингээд хайна шүү дээ. Яг энэ нэрийг хайна. Энэ нэрийг хайгаад яг энэ профайл руу дараад орно. За, энд дарангуутаа энэ view full profile ийшээ дарж ороод доошлуулад энэ хэсэгт community доошлуулад community хэсэгт болохоор community гэдэг энэ хэсэгт болохоор Playline Store гэдэг энэ байгаа. За, энэ дээр дарчнаа хүмүүс. Та нарын болохоор минийх болохоор орчихсон болохоор ингэж харагдаж байна заяа. Та нарын болохоор энэ дээр join гэж гарч ирнэ. Та нар юу join дээр дараад ороорой заяа. Та нар урьдчилаад Roblox-аа захиалж байгаа бол 8 сарын 25-нд 25 болон түүнээс хойш Roblox маань түргэн шуурхай орж байгаа шүү заа. Playline Store Community-д ороод 14 олсон тохиолдолд Robux-ыг шууд олгоно. Манай community-д болохоор шүү дээ. Одоогоор 6939 Robux байна. Бид нар болохоор шүү дээ. За, нэг хамгийн багадаа нэг 50,000 Robux аваад тэг хүмүүстээ зархаж байгаа болохоор зархаж байгаа. Тэгээд хүмүүс та нар болохоор хүссэн хэмжээгээр хэдэн ч Robux авч болно. Тэгээд Playline Store-т баярлалаа.